За, манай оюутны компани бол одоо орон нутгийнхаа соёлын өвийгт их хүндэтгэлтэй хандаж, тэрийг хадгалах, хамгаалах, хойч залуу үедээ өвлүүлэхдэр бол орон нутгийн талуутайгаа хамтарч ажиллахаар шийдсэн юм компани. Тэгж ажиллаг компани. Тэгээд бид нар соёлын өв гэхээр зөвхөн л одоо археологи, палеонтологийн бит өвөөс гадна орон нутгийн уламжлал, зан заншил, мал маллага энтэй холбоотой энэ битүс өвүүдийг бас хамруулж авч үздэг. Тэгээ өнөөдөр бид нар энд Ханбогд сумын дөрвөн багийн малчтынхаа дунд Тэмээн жинтэх уралдааныг эхлүүлээд малчтай жинчтэй өдөж өгөөд байж байна. Тэгээ энэ бол манай сумын захиргаа, Ахмадын холбоо, нутгийн малчтын одоо дэмжлэгтэйгээр сайхан өндөр итгэвтэй ингэж явж байна. Ер нь бол нөгөө Тэмээний тоо толгойг хоорох хомрохсдож цөөдж ийсэн. Одоо сүүлийн жилүүдэд бол харьцангуй төр засгаас ч их анхаарсан тоо толгой нь бол их сайхан өсч нэмэгдэж байгаа. Тэмээний ноосоор ч гэсэн одоо янз бүрийн сайхан бүтээгдэхүүнүүд хийдэг болж байгаа. Гэхдээ зэрэгцээ манай одоо энэ Тэмээний мал маллага, ачлаг унлаг, эдлэл хэрэглэл тэрнтэй холбоотой тэр нөгөө зан заншил юмнууд бол бас нэлийн орхигдож мартагдж байгаа. Одоо Тэмээн жингэхт манай Ханбогд нутагт 1960-аад оноос хойш тээгээгүй байна. Тэгээд жимэн жинд явж исэн хүмүүс өртөл одоо их цөөхөн үлдсэн байна. Тийм болохоор энэ одоо энэ Монголын энэ өвөрмөц соёл, энэ арга ухааныг залуу хооч үед өвлүүлэх дээр бид нар бас тус дэмжлэг болоо, энэ нэмрээ оруулъя гэсэн үднээс өнөөдөр энэ уралдааныг зохион байгуулсан. Манай дөрвөн багийн малчт бол дотроо арай дуршлахтай Ахмад жинчин, залуу жинчит гэсэн ийм бүрэлдэхүүнтэй ингээд явж байна. Тэгээд хоорондоо хурднараа болоо өрсөлдөхгүй. Энд бол хамгийн гол нь хин уламжлалт ёс жагийнхаа дагуу энийг хийж гинэ гэдгээрэл өрсөлдөх юм байна. Хин тэмээ малаа сайн бэлдсэн байна, хин тоног хэрэгслээ бэлдсэн байна те. Тэгээд манай энэ малчт бол бас замдаа хээр хонно. Тэнд бол бас их том шалгуур байгаа. Тэгээд маргааш өглөө сумынхаа тэмээний баяр дээр бол барианд орж дүгнэгдэх ийм учиртай байгаа.